Эхлээд оюу эрдэнэ Дорн Дамжигт ажил хуяриа дулааны цэцгэлгээ станц өргөтгөлийн ажлын санхүүжилтийг шийдэхэр болсон. Хөрөнгө оруулалтаас дутагдж байгаа 40 тэрбум төгрөгийг улсын төсөвт тусгуулж 2021 оны барилга угсралтын ажлыг эрчимжүүлэх зорилгоор тоног төхөөрөмж бараа материалыг Дорн Дамжигийн хилийн бомтоор нэвтрүүлэхэр болсон байна. Дорн Дамжигийн дулааны цэцгэлгээ станцыг өргөтгөх ажил өнгөрсөн оны 8 дугаар сард эхэлсэн. Одоогоор барилга угсралтын ажлын гүйцэтгэл 37% байна. Төслийн нийт дүн 79 сая амрикийн доллар юм байна. Техникийн үзүүлэлтийн тухайд цахилгаан эрчим хүч үйлдвэрлэх хүчин чадал 50 мегаваттаар нэмэгдэнэ. Анх 36 мегаваттаар суурилагдсан хүчин чадалтай дулааны цахилгаан станц нь анх ашиглалтанд орсноос хойш тасралтгүй 51 жилдээ ажиллаж байгаа юм а. Өнөөдрийн байдлаар 36 мегаваттаар ажиллаж байгаа. А тэгээд одоо зайлшгүй одоо шаардлага өссөн 2015 оноос эхлээд Скотрын аймгаа хангаж чадахгүй болж төвийн бүсээс одоо 10 мегаватт эрчим хүчийг худалдаж авч байна. 19 уул уурхай нэмэгдэж одоо эрчим хүчний одоо хэрэглээ шаардж байгаа. Тэгээ эрчим хүчний таацаараа бол одоо үндсэндээ 24 онд бол нэг 83 мегаваттын хэрэглээ байна. 25 онд бол 86 мегаватт гээд ингээд явчихж байгаа. Чойбилсангийн дулааны цахилгаан станцыг өргөтгөх төсөл хэрэгжсэнээр Дорнод Сүхбаатарын аймгийн 36 сумын 25,000 айлрах 3,000 гаруй аж ахуй нэгж албан байгуулах, уул уурхайн 13 ордын баяжуулах, олборлох үйлдвэрийг найдвартай эрчим хүчээр ангана. Дулааны цахилгаан станцыг өргөтгөх төсөл Монголын талын санхүүжилтэд зогсноос үүдэж төр хугацаанд удаашраад байгаа юм. Энэ 2 жилийн дотор барилга угсралтын ажил нь хийх ёстой. Тэгээд ордоо 1 жил нь өнгөрцөн. Хятадын талтай зээл хийцэн хүү явж байгаа нэгдүгээрт. Хоёрдугаарт нь 2 жилийн дотор салбар Дорнтын дулааны цахилгаан станц сая Монголын талд наагдах 52 тэрбум төгрөг гарах боломж байхгүй. Тэгэхээр би бол эрээс хамгийн зөв хөдөлөр бол улсын төсөл суулгаад маш хурдан төслөө дуусгаад зээлээ төлж эхлэх. Хэрвээ бид нэр улсын төсөвт Монголын талд ноогдох 52 тэрбум төгрөгийг ингээд суулгачвал бид нэр бол өртгөө нэмээд нэг 25 орчим хэрэглэгчийн өртгийг тэгэл ингээд зээлээ төлөө явчихна өөртөө. Тоо нэгт хоёрт өдөр ажиллаад 3 өдрийн цагийн газар болдоор угаасаа танилцуулгаар авч ирж тээ. Аль нэгэн шийдэл гаргаад нэг заавал яаралтай шийдэхтэй. Зүүн бүсийн дулааны цахилгаан станцын өргөтгөл хийгдснээр уул уурхай болон газрын бүтээгдэхүүний үйлдвэрлэл болон экспортын орлогыг нэмэгдүүлэх боломжтой юм байна. Мөн зүүн бүсэд хэрэгжиж байгаа болон хэрэгжихээр төлөвлөсөн бүтээн байгуулалтуудын эрчим хүчний хэрэглээг дотооддоо хангах боломжтой болно. Олон жил хэрэгжсэн